чи ингэж эргэж орох нь аваад бичихсэн. Тэр өнөөдөр өглөө 9 цаг 40 минутын орчим туушин баштуудлын одоо доод бодвол гал гарсан байна. Ямагтсан галыг одоогийн байдлаар бүрэн унтраж дууссан гэж байна. Гэхдээ утааг дотроос нь гадагш нь гаргахаар одоо бас гал командын ажилчид маань ажиллаж байна. Бис 40 үед доод өгсөн юм уу те? Бис 40 үед л доод өгсөн. Бис 40 үед доод өгсөн. Галын хэр урд ирв? Ой, ялтай хорт ирв. Одоо юу н галыг дотор бол унтраага дууссан уу? А? Унтраацсан уу? Бүрэн. Дотор одоо галыг унтраацсан уу? Доороо гарсан. Гараж татчихсан. Тинтэй шүү. Аа, юу хүчтэй үү? Тэ. Оо, юу н унтраага дууссан уу одоо? Туушин зочд буудалд гарсан энэхүү галын шалтгааныг эхний байдлаар цахилгаанаас болсон байж магадгүй гэж үзэж байгаа ч.